Өвлийн удирдлага хаяан дээрэд байна. Жил бүрийн өвөл хүүхдүүдийн дунд томоогийн өвчлөлтөгдөж, ханиад нь хүндэрсэн хүүхдүүд эмнэлэг тэмтэж, эмнэлгийн коридороор дүүрдэг. Энэ дүр зураг жил бүр давтагцаар ирсэн. Тэгвэл өнгөрсөн жилүүдэд таны хүүхэд байс хийгээд ханиад хүрчсэн бол томоогийн эсрэг вакцинд хамруулах нь зөв юм аа. Энэ жилийн томоогийн дэгдэлт олон жилийн дунджтай адил төвшөнд байгаа гинэ. Жишээлбэл одоо 2015 оны өнөөдөр бол бид нар 2015 оны 41 дахь 7 хоног дээр одоо өнөөдөр бид нар сууж байна. Энд бол 40 дахь 7 хоногийн мэдээ байна. За тэгвэл одоо энэ 38 дахь 7 хоногт бол томоогийн олон жилийн дунджийн дээд төвшөнд хүрээд одоо сүүлийн 1 2 3 7 хоног бол жаахан доошо буураад одоо ингээл байж байна томоо. Тэгвэл энэ бол ер нь өмнөх жилүүдийн жишээлбэл өмнөх жилүүдийн 40 дахь 7 хоногт томоо ямар байсан бэ вэ? 14 оны үед бол яг л ийм байж. 13 оны үед энэс арай жаахан бага байж ихэмчлэнээр ингээд бүгдийг харж байна. Энэхүү томоогийн эсрэг вакциныг энэ жил 45 мянган ширхгийг цахиалан оруулж ирсэн байна. 6 сартаагаас дээш насныханд хийж байгаа. Ялангуяа 4 хүртэлх насны хүүхдүүдийг хамруулах зорилготой. Учир нь томоогийн өвчин хамгийн ихээр тусаж хүндэрч өвддөг насныхан бол бага насны хүүхдүүд байдаг. Томоогийн өвчнөөр эмнэлэгт хэвцсэн хүмүүсийн 70-80%-ийг 0-4 насныхан эзэлж байна. Мөн хүүхдүүдээс гадна үйлчлэгээний салбарын ажилтнуудад энэхүү вакциныг хийхээр болоод байна. Тэгээд энэ жил бол нэг 45 мянган хүн доз вакцины захиалж авсан. Энийг бол тэр саяны хэлж байгаа. Одоо эмнэлгийн ажилчид хил гайл цагдаа онцгой байдал мэрэгжлийн хяналт нийтийн тээвэр хот тогтчлох гэдэг юм уу цахилгаан станц гэдэг юм одоо тэгээд хүүхдийн байгууллагууд жишээлбэл одоо асрамжийн газрын хүүхдүүд дээр нь одоо нялхсан клиникийн зөвлөлч гэдэг юм уу ийм гадрууд тэгээд ер нь одоо сайн дураараа мөн одоо саяны хэлж байгаа хүмүүсээс гадна сайн дураараа одоо би тэр одоо томоогийн вакцин тариулчих юмсан гэсэн хүн байвал ирээд сайн дураараа вакцин тариулж болно. Жил бүрийн өвөл за дүүргүүдийн нэгдсэн эмнэлэг томоо тус төвчнөр өвчлсөн хүүхдүүдээр бол дүрдэг ачаалал оргилдоо хүрдэг. Тэгвэл энэ жил та хүүхдээ болоод өөрийгөө томоогийн өвчнөөс сэргийлэхийн тулд 1 сарын дархлаажуулалтын аян хэлсэн байгаа. Энэ үеэр халдвар төвчин судлалын үндэсний төвийн 114 номерын өрөөнд ирж дархлаажуулалт хамрагдаж болно. Энэ хугацаа эхлээд 7 өдөр байна. 11 сарын 7-ныг хүртэл та томоогийн эсрэг вакцин хийлгэх боломжтой юм. Энгийн иргэд болоод хүүхдүүд 13 мянган төгрөг төвшөөж энэ вакциныг хийлгэх боломжтой. Харин энэ хүү вакцинд хоригдсан залтууд байдаг. За хинт хариулж болохгүй. Хоригдсан залтыг хамтдаа харцгаая. Томоогийн вакциныг хийлгэж болохгүй зүйл залтууд. Өндөгнөөс харшилдаг хүмүүс, вакцины найрлагад орсон туслах бодисоос харшилтай хүмүүс. Өмнө нь томоогийн вакцин тариулаад ямар нэг урвал өгч байсан бол хийлгэхийг хориглоно. Томоо туссан бол вакцин хийхийг хорьсон байдаг. Насанд хүрсэн хүнд вакциныг нэг удаа хийдэг бол 6 сартаагаас 3 нас хүртэлх хүүхдэд 0.25 мг-аар за 28 хоногийн зайтай 2 удаагийн тарилга хийж байна. 3-аас дээш насныханд нэг удаагийн тариаг хийж байна. За вакцин хийснээ тэмдэглүүлэх шаардлагатай байдаг учраас хүүхдийн эрүүл мэндийн тэмдэгт болоод сэргийлэх тарилгын карта авчрах ёстой гэдгийг эмч мэрэгчлэнүүд сануулж байсан юм.